듣고 계시는. 마라식으로 болсон. Марашигнаас нэрэмжлэг боллоо. Одоо бүр. Хай vlog. За, ингээд цагаан сарын 2 дахь эхэлж байна. Хоёр дахь нь цааш юм бэ. За, тэгээд Эрка ирсэн байна. Гэдэг нэр тавьчихлаа. Тийм, бидний сүүлийн цагаан сар. Одоо ингээ Анужин харуулна. Би жоохон эрэгтэй. Одоо юу лээ 9 өнгөрч байгаа заа юу. Тэгээ би тэд аймар эрт ирсэн байна. Тэгээ одоо найзаагаа хүлээж Би тэд хойноос хойлох налаа. Хойноос Уука, Энэрэл хоёр ирж байгаа. Тэгээд дөрвөлээ болоод тавуулаа болоод манайх байна. Энэрлээ явах юм байна. Би нэг Бүгдээр ирсэн байна. Ингээ байж байна. Йоо, миний найзуудад буруу өнгөлөгсөн. Гаццсан. Ой. Юу балиар юм бэ? Хараач. Нугасаа тэнэг байгаа. Одоо нэг янз шалгаар юм. Үсний скотч гэнэ. Үсний скотч гэж юм. Мэдэхгүй шүү дээ гэж. Үсний скотч гэдэг тэр шүү дээ. Баруун зүү. Яагаад байгаа юм? Тэр арай дөө. Баруун нь хүчгүй. За, зүүн нь л авах. Та хоёр баруун зүү аль нэг Баруун. Хоёр баруун, хоёр зүү. Надаа баруун нэг. Надаа Баруун нэг лээ. Би. Аа, би наад тэгэхдээ үс. Тэр яг Яасан тэгээд? Шоколадан дээр янз. Аа. Укагийн яг руу явж байна. Энэ хүн ингээд дээлийнхаа дотор бинт амирын өмдтэй. Чи дотоороо юутай гинэ? Палаж малаж тууд тайлаад бэлэн. Яана буцаад байгаа шүү. Тайлаад бэлэн гэж. Бэлэн. За, гадаа сайхан байна. Укагийн ирсэн байна. Надад энийг хувааж өгөх юм. Чи юу уух гэдэг юм бэ? Жүс. Нүдэн тийшээ яваал. Жүс ууя гэдэг. Чи амар аа. Тэгээ энэрлээ рүү явж байна. Юу гэж би Ингээд уулын ууд гэсэн өсөөж. Яа. Яа. Авраарэ. Ядраад байна. Заа завсаар авраач тэ тэгээ. Минээс найзаа үүсч юм. Өөрийгөө яа гэж чи юу ч Манай нэг гэр тэр мөн үү? Аа. Мумхаа. Энэ Эрка худлаа пүүзтэй мэйчиж артиста хүнээ. Ээж нар ганаа ч юм. Одоо саяных шиг алах та. За. Би одгоо гинэ. Яг гинэ. Цоцож явуулсан юм. Уука суулгаа доош чирэнгуутаа одгоогийн давж чагаад тэнгуутаа чаргыг маргааш мөөгийг түгч явуулаад тэгээ та нар бух танаа чаргаа унаад эргээд Тэд нар чинь бид нар бол машинтай хаагүй. За, тийм баха. За, ирлээ. Манай аавд гэрт байгаа юм болов уу? Юу яана. За, нэг юм уу. Яг гоо сэний гурван юм байна да үсгсэн л. 2 хоног сайхан л явсан. Гэнэт арай өглөө бид нарт сая би суулаа. Өөр юм бэ те.. Хүн яг адилхан юм аа. Чи хүмүүс хараад. Нэг. Массажтай мууч. Моо гэсэн. Тэгэхээр нэг болж байна. Амьдрал ирнэ гэж. Хаана? Чогроо байгаа юм. Дараахан тариулж байгаа юм. Энэ алдаг. Шууд чи ингэж гарч ирсэн. Хоол байж тэр. Тэр хоол. Буудаа хурдч юм. Оо, нэг дараа. Тоолоо шийдээ. Тийш өгөөч. Өгөөч. Дуусгаач. Дуусаа дуусаа чадахгүй. Баярлалаа. Анх удаа ирэхгүй үзлээ. За, ариг хүйд үзсэн сэтгэгдлийг сонсоцгооё. Ядарч чинь нүүр улайж чинь халууц чинь толгой өвдөж. Манай хүү хамгийн түрүүнд дэлхийд айраг байсан. Тэгээ айрагаас бараашиг руу орсон. Тэгээ бараашигнаас нэрмэл рүү орлоо. Одоо бүр ингээд өксөөд өксөөд одоо бүр шууд цагаан юм одоо унадаг болоо. Айртай байж болж болов гэж. Тийш юу согтдог гэсэн согтож байна. Одоо тасарсан үг. Одоо миний гайр Миний хайргүй. За, нэрмэл уусан сэтгэгдлээ цэгэрээ. Эхлээд жоохон гашуун санагдсан, дараа нь шууд гулгаад орсон. Одоо ерөөсөө гашуун санагдаагүй шүү. Шууд чинь хараа ингэсэн Босож байсан биз. Ус ус. Үгүй эхэндээ ерөөсөө амтагддаггүй. Тэгээ сүүлдээ бүр толгой ингээд солиорч. Би бас нэг ариг уугаад. Нэ эко баймар гүмээр гэл гэртээ нэрмэл уугаад сууж байна юм. Үгүй надад л ус л байсан гэдэг. Харин тийм ус шиг л байсан тийм. Яг тийм аймар амт авахгүй надад зүгээр арт жоохон хэлсэн юм санагдсан. Амт нь одоо жоохон Тэгсэн шиг байлээ. Энэ би энд ирсэн байна. Өөрөө гүйж очоод гүйцэгдэг дэнтэй. Түүнээс биш хүний тухай бид хөндлөнгийн зохиолгүй. За, нууч ингэж ирж байна. Ягаад Ядарсан. Шар бол. Шар бол. Шээс яагаад одгүй болох юм? Зүгээр байгаарэ. Энэ аригчаа анууд манууд. Согтуу анууч. Яа. Чи шиг бичлэг хийсэн чинь гэдэг. Яана. Аливаа зүйл, аливаа амжилт гэдэг бол Аливаа амжилт гэдэг бол 700 яриа. Аа, ингээд ануужин энд ирсэн сайхан гэж. Энэ юу гээч ээж яана асгаад байна. Хайр юм гэхгүй. Эна бид нарт ийм юм цаанаас юм. Баярлалаа. Дууслаа юм. Бидний чи дууслаа. Болоогүй. Би тэр нэр нь юу вэ? Яа, гангаа юм. Намайг бүр ууя гэж бодсон юм шиг. Өө, ерөөсөө тэгж гарч мараал. Анаад хэзээ болоо. Яг би уухгүй, баярлалаа. Би уухгүй, баярлалаа. Өө тэр хараа. Ой. Яа. Амсч штэ байж л та. Би уухгүй гэсэн амсч штэ юм чи. Хоёр аа. Girls Day юм шүү. Тэр хараа. Дуртай л ш. Тэр. Яа, танд юу ч уугаалаа нүртэй юм аа нүртэй. Би ч одоо харих болоогүй шүү. Дараагийн Гамал руу. Хон үнэ. Хэмээр яхаа шууд шууд. Шууд. Сайхан шилжиж үү? Нэр чи гамал руу юм. Ямар юм билүү? Хүүе. Чи 5 6 шот таслаж штэ. Ичээ чи. Яаж байгаа? Би сая хэн гэсэн бэ? Гам болор. Харин тий, гам болор мал энэ чи согтуу байгаа юм шүү угаасаа. Ээш чи амжилт хүссэн юм аа. Аа, за. Босох уу? Ингэж босоод идэж. Миний их том өгсөн шүү. Би сая сурсан юм аа бас. Ань яагаад вэ? Яа, та нар өнгө нь царайлаг байх хэвээр. Тийм ягаа бүгд юм ууж байгаа шүү хүүхдүүд. За. Анукийн найзууд нэг ингээд гэрт нь ирсэнд нь баярлалаа. Тэгээд бүгдээрээ айгүй хөөрхөн охидууд байна. Энэ хүрэлт нь ингээд аймар удаан цаг хугацаанд үргэлжлээсэй. Тэгээд бүгд хүссэн мэргэжилдээ хүрээд сайн гişэ өгцөөгөөд тэгээд бүгднийх нь ирээдүйд ярилцах болтугай. Аа, ямар мундаг юм бэ? За, тэр нэг болтугай шиг ээ. За, ямар мундаг үг хэлчих вэ? Зүгээр нөө. Зүгээр. Зүгээр ээ. Камер ямар. Хүй хүй 50 уугаач. Гарахаж махаад нүг юу? Сандраад сандраад. Энэ ингээ камер гацаад байгаа юм шиг надад санагдаад байгаа юм. Ингээ сая оцгож байна. Тийм. Money talks. Money talks. Энэ хаавар тойрсохоор тойрсон авдаг лээ. Энд илүү. Ингээд ингээд Тийм байгаа. За, их чинээд ирлээ. Хай гэрээ жиш. За сайн Ингээд гэж. Баян шөнө нөгөө хөтлөлийн Төмрөгийн хор очоод гэрт ирээд байж байна. Тэр нэгдээ хандсан байгаа шүү дээ. Сурах газраа хүртэл авчихсан байна. Суугаар шийдвэр. За тийм. Ингээ байж байна. Энэ юу хийж зүрх чадах юм. Энэ хөгшин хүмүүс нь. Шөнийн тэл явж чи шөнийн тэл шөнийн тэл. Та хэдэн төгрөг авсан бэ? Тий. Сая мөнгө биш үү? Дээд мэд аймар үнэтэй байна бүр аймар. За үлцэг мэндэ чи..